шийтгэлтэй. Энэхүү шийтгэлийг ногоон уу ягаан уу гэдгийг танаа баг шийднэ. За ойлголттой байлгүй дээ. Ногоон гинэ шүү. Би багш байгаа хариу өгье. За, Танаа багийн шийдгүүлээ. Шүү зүгээр эдгээр манайх асуумаар яасан болох. Үгүй бид нар бас яалаа та тий тэр үе. Буруугаа хилээч үү. Агтны хариу өгчтэй. за тэгээд ягаа шар багууд Одоо эдний цаг нь болсон. амарж байж болно. Ингээд шийтгүүлэх багийг Шийтгүүлэх. шийтгэлийн тавцан дээр урьж байна. Танах ихтэй амар гоё азтай юм шүү сонирхолтой. Энэ бол яг ирчүүдэд тоглоом шүү. Гэтэ та энэ шийтгүүлээ өнгөрсөн дээрээ бас. Манайхаа ч юм дахин шийтгүүлэхээс дахин шийтгүүлэхээс болиулсан. Турш биедээ авч явна гэдгийг ойлгож байгаа. Тий дахин шийтгүүлэхээс болиулаад За ингээд ногоон багийн шийтгэл эхэллээ. Би биш шүү. Хүүх тэрчээстэй. Ямар ч. Йо. Ногоон баг шийтгэлийг амжилттай давж багийнхаа онооноос хасуулсангүй оноогоо бүтэн авч үлдлээ. Тийм ээ. Сайн хоёроо сайн. Гоё шүү манай. Гарёо энэ миний энэ юу харж ийн энэ нэг материал дутаа, эзрэл дутаад энэ харж ийн. Одоо гарёо. Дулгаахан чам. Манай хоёр гоё шүү. Чадсан шүү гурлаа. Алагч юм муулаач. Одоо ингээ өөр шийтгэл байхгүй. Баггүй баг. Болоо юм уу? Манай ах гэхдээ сая орж ирэхээс ингэсэн шүү. дээ. Зодож нүддэг юм байгаасай.